Pro Production-ы бүтээл. За, сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо 8 цаг болж байна. Одоо би фитнес рүүгээ явах гэж байна. Нөгөө орой бас тоглолттой учраас жоохон хөнгөн маягаар хийгээд байгаа. World Dance Grand Prix Seoul гээд Солонгост болсон тэмцээнээс би бас Grand Prix авчаад ирсэн. Тэгээд Монголд одоо анх удаага зохиогдох гэж байгаа. Залуу байгаа дээрээ бүхий л зүйлийг бас хийж оролдож явах хэрэгтэй юм болов. Мэргэжил маань өөрөө одоо залуу насны мэргэжил учраас аль болох л завгүй байхыг хичээдэг. Аа, зөв. Та уцар хап хап хап. Би их азтай гэж боддог. Яг энэ одоо төрсөн энэ хугацаанд бүжигчин болсонд маш их баярлж явдаг. Энэ оролт гаралтаа үзэхгүй бол замбраагүй болдог. Хамгийн чухал зүйл бол эхлэл болоод төгсгөл маш чухал байдаг. Тайзан дээр гарахад мөнхийн л ийм сандраатай. Энэ маань ер нь арилах болов гэсэн ерөөсөө л угаасаа арилахгүй юм байна уу. Энэ ням гарагт миний нэг өдөртэй хамт байгаарай.